Барилга хот байгуулалтын болон хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд нарын хамтарсан тушаалаар барилга байгууламжийн чанар, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн аяныг 3 сарын хугацаанд зохион байгууллаа. Тус аяны хүрээнд хийсэн хяналт шалгалтын дүнгийн талаар өнөөдөр барилгын салбарын инженер техникийн ажилтнуудыг оролцуулсан хурлын үеэр танилцууллаа.
Аяны төлөвлөгөөт ажлын хүрээнд 11 сэдвээр 750 аж ахуйн нэгжийн 8765 инженер техникийн ажилтныг хамруулсан сургалтыг зохион байгуулжээ. Мөн төлөвлөгөөт бус шалгалтыг хийж холбогдох арга хэмжээнүүдийг авч ажилласан байна.
Барилга байгууламжийн чанар, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн аяныг 2023 оны 9-р сарын 1-ээс 12-р сарын 1-ний өдөр хүртэл хугацаанд зохион байгуулсан бөгөөд энэ хүрээнд 4 бүлгийн 22 ажил зохион байгуулахаар төлөвлөж, биелтийг 95% хангах ажиллажээ.